Yeah. За энэ хуулийг дэмжиж байгаа хоёр гараа өргөө дэмжиж гэсэн үг шүү. Бид одоо маш олон жил сая жуулчин гээд ярьлаа. Өнөөдөр нэг 300 400 мянга цааш гарч чадахгүй байгаа. Тэгэхээр Монгол Улсын Засгийн газраас энэ аж жуулчдыг хөгжүүлэх, аж жуулчдын жил болгоод ингээд одоо хуулинд өөрчлөлт оруулаад яаравчлалт одоо яаравчласан гормор байгаа хаа оруулж ирж байгааг бол бас дэмжиж байгаа юм шүү. Нэг. За засах зүйлүүд их байна. Засах зүйлүүд их байна. Нэн тэргүүнд хэрвээ бид нэр одоо сая жуулчин авъя гэсэн ийм зорилго тавьж байгаа бол жуулчин орж ирдэг хаалганы их хэрэгтэй. За энэ нэн тэргүүнд нөгөө мяд компаний асуудал яригдэн шүү. Иргэний агарын тээврээ либералчлах асуудал яригдэн шүү. Тэзнийхээ үнийг доош нь буулгах, тэзний үнийг одоо хямдруулах асуудал ярьж ирнэ. Тэгэхээр энэ тэр сан дотор байж ах шиг байна. Аж жуулчдын юуны агарын зорчигч тээврийг тээврлэгчдэд зорчигч тээврлэхэд дэмжлэг үзүүлэх гээд байна. За ямар ч байсан энэ чинь үндэсний агарын байна уу? Ямар ч байсан Монголын одоо агарын тээврийн энэ одоо системдээ бол либералчл хийх үнэ багасгах арай компаниудад дэмжлэг үзүүлэх асуудал байж байгаа. Тэгээ энийг нэг жоохон тодруулаад ороод л ирэх хэрэгтэй байна. Ер нь бол зөвхөн одоо миний бодлоор бол энэ салбарт байж байгаа хөвд энэ агарын тээврийн компаниуд бол яг одоо жишээ нь зорчигч одоо урсгалтай үед эсвэл одоо жуулчин тээврэх үед бол ер нь өөрсдийнхөө балансыг барьж явах ёстой гэж ойлгож байгаа шүү. Тэгжээж хаалгаа нээх ёстой. Өшөө Монголоос өшөө сайхан үйлчилгээ үзүүлдэг аж жуулчдын одоо үзик харах юмтай газруудад маш хямдханаар бол зорчиг тээврэлт хийдэг одоо аж жуулчд бол хөгжөөд байгаа шүү. Тэгэхээр хамгийн гол нь бид нар энэ одоо мяд компанитай холбоотой агарын дотоодын агарын тээврэлтэй холбоотой эднэр дэмжлэг үзүүлэх асуудлуудыг бүр тодорхой болох хэрэгтэй байна. Нэгдүгээр. За хоёрдугаар жуулчны аюулгүй байдал гэдэг нэг ийм заалт орж ирсэн байх юм аа. За мэдээ жуулчны аюулгүй байдлыг бид нар нэн тэргүүнд тавих хэрэгтэй. Энэ бол зайлшгүй. Гэхдээ энэ заалтыг чинь ингээ харахаар Монгол хүнийхээ аюулгүй байдлаас илүү дээр тавьчихсан юм шиг нэг харагдаад байна. Наа жуулч чи энийг хараад баярлах үе шарын буруу ойлголт авна шүү. Ер нь бол одоо Монголд бол аюулгүй байдал нь бол алдагддгийм байна. Энийг төрийн захиргаа нь бол ингээ зайлшгүй авахгүй бол болдгүй юм байна гэсэн нэг ийм ойлголт жишээ нь надад бол төрөөд байна. Тэгэхээр энийг аюулжуулсны байгууллагууд өөрсдөө жуулчныхаа аюулгүй байдалтай холбоотой энэ үйлчлэгийг сайжруулах гэдэг юм уу энэ утгаар нь оруулж ирэхгүй бол хүний эрхтэй холбоотой асуудал яригдаад Монгол хүний одоо аюулгүй байдлаас дээр тавьж яах гэсэн ойлголтоо тавих юм бол энэ бол буруу ойлголтыг жуулчтай өгөх асуудал болчиход байна шүү. Тэгэхээр энэ дээр нэг анхаарах хэрэгтэй байна. За төр операторын одоо тусгай зөвшөөрлтэй холбоотой асуудал яригдаад байна. Нилийн эдэн гишүүдээс ярьж байна. Үнэхээр та бүхэн бас нэг энэ дээр нэг хараач. Та бүхний одоо заалтан дотор орж иж байгаа тусгай зөвшөөрлийн заалтууд гэдэг нөхцөл гэдэг чинь бол үнэхээр тусгай зөвшөөрөл байх ийм нөхцөл байдал биш вэ шүү дээ. Мэргэжлийн хүнтэй байна, англи хэлтэй байна гэж багт бичих нь холгүй болчих. Өөр энд чинь айхтар зоогоод байгаа юм алгүй шүү дээ. А ер нь бол энгийн зүйл одоо энгийн байх тусмаа сайн гэдэг шиг бид бүх зүйлийг энгийн болох хэрэгтэй. Энэ компаниудаа бид нар улам том шаардлага тавиад их юм бол энэ компаниуд чинь цаашгаа тавьдаг шаардлага чинь ихсэн. Монголчуудаа тавьдаг шаардлага чинь ихсэн. Монгол хүн жуулчин хоёрын ялгаа болвол ихсэн. Дотоодын аялал жуулчид чинь боогдно. Аж ахуй нэгжүүд чинь тодорхой хэмжээнд одоо үйл ажиллагаагаа сайжруулах гэж нэгэд одоо том том шаардлагууд тавьдаг болно. Тэгэхээр эсрэг тал руу орчих нь шүү. Тэгжээсэн дор стандарт гэдэг юм уу? Ямар нэгэн байдлаар одоо тэр аялал жуулчдынх нь үйлчилгээ нь өөрөө стандартчлагддаг. Үйлчилгээ нь өөрөө тодорхой хэмжээний одоо горим дүрм зүрм журамтай гэсэн ийм зүйлийг гаргаж тавиад тэрэнд нь хин таалагдаж одоо үйлчилгээ хангаж байна хин энэ болцыг хангаж байна 81 Батрын гүшин асуултанд хариулъя. Иргэний агарын тээврийн хувьд ялангуяа агарын тээврийн либералчлалыг бол бид нар зайлшгүй хийх ёстой гэж явж байгаа. Энэ жилийн хувьд бол бүгд наймдах солонгос улсаас low-cost 2 авиа компани бол Монгол улсын чиглэлд нисэн. За ингэснээр бүгд наймдах солонгос улсаас бол 5 авиа компани Монгол улс руу нисэн ийм үе тохиосон. За агарын тээврийн либералчлал дээр засгийн газрын байрж байгаа байр суурь бол агарын тээврийг ерөөсөө хязгаарлахгүй байх ёстой гэж. Энэ ядаж 3 жилийн хугацаанд агарын тээврийг ямарваа нэг байдлаар бити хязгаарлаа гэдгийг бол Монгол улсын ерөнхий сайдаас чиглэл өгсөн. Тэгэхээр агарын тээврийн либералчлал бол 100% явагдана гэж харж байгаа. За жуулчны аюулгүй байдалтай холбоотой асуудал дээр санал хэллээ гэж ойлголоо. Туур операторын тусгай зөвшөөрлтэй холбоотой асуудал дээр бид нөөдөр явагдаж байгаа
англилын гэрчлэгэл үргэлжлэх процесс юм байгаа юм. А энийг ор зөвшөөрлгүй болгочих юм бол тэгэл одоо бид нөгөө ширэнгийн хууль гэдэг шиг энэ хуулиараа л яваа. Гадны дотны бүх компаниуд дураараа эрхэлдэг болно. Хариуцлагын асуудал байхгүй болно. Нэгдсэн мэдээллийн систем байхгүй болно. За үүнийгээ дагаад дуртай аялал одоо дуртай үйл ажиллагааг явуулж эхэлнэ. За ялангуяа өнөөдөр энэ дотоодын компаниудын маань хувьд бол гадаадын туур компаниудаас дотоодын зах зээлээ хамгаалъя гэдэг ийм зүйлийг маш хэмжээтэй ярьж хөндөж байгаа. Дотоодын зах зээлээ хамгаалахгүй бол гадаадын тухайлх юм бол бүгд наймд Солонгос улс, Турк, Хмичлэнгийн орнуудаас гадаадын томоохон туур оператор компаниуд орж иж үйлчлэгээ явуулснаар Монгол улс өөрөө хөтөч гайд маршрут ингээд бүх зүйлс дээрээ бид нар өөрсдөө дотоодын хяналтнаа алдна гэдэг энэ зүйлийг бас дотоодын компаниудаас маань яриад байгаа учраас бид нар иргэцийн зохицуулалтын хүрээнд зөвшөөрлийн тухай хуулийн 2023 оны 1 сарын 1-ний өдрийн хэрэгжилттэй холбогдуулж хууль зааснаас бусад тохиолдолд зөвшөөрөл лиценз бүртгэл явуулахыг хориглоно гэдэг заалтны дагуу бид нар тусгай зөвшөөрөл байдлаар тусгаж оруулж ирж байгаа маа. Тэгээ энийг бид нар хэрвээ жишээлбэл байхгүй бол түүх соёл өвийг ашиглан аян жуулчлал үйл ажиллагаа явуулах мөн одоо ямар ч татвар төлдөггүй байх энэ систем рүү орох эргээд одоо үүсгэн байгуулагдсан этгээдтэй холбоо бүхий хууль эрх зүйн хүрээний хариуцлагын асуудлуудыг хөндөх гих мэтлэнгээр ингээд олон асуудлууд яваад эхэлж байгаа учраас л энэ тусгай зөвшөөрлийн асуудлыг хөндөж байгаа. Тэгээд энэ бол шинээр гарч ирж байгаа зүйл гэж огт ойлгож болохгүй. Би түрүү хэлсэн. Өнөөдөр Монголын аялал жуулчлалын холбоо бол 5 англилийн зөвшөөрлийг бол олгож байгаа. Энэ бол гэрчлэгээ нэртэй. Гэхдээ яг өнөөдрийн нөхцөл байдлаар бол тусгай зөвшөөрөл байдлаа 175 аж ахуй нэгж зөвшөөрөл аваад үйл ажиллагаа явуулж байгаа гэж ойлгож болно гэсэн үг. За. За Жадамбын Батэрд нэг шүн тодруулжсан 1 минут. За тэр иргэний агарын тээврийн либералчтай холбоотой асуудал тэр тусмаа Сөүлтэй холбоотой тэрний одоо нислэгийн тоо нэмэгдүүлэх авиа компани нэмэгдүүлэх асуудал чинь иргэний агарын тээврийн либералчл гэдэг одоо миний үед л анх санаачлаад хийсэн асуудал шүү дээ. Энэ бол үрдөнгөө өгсөн. Билетийн үн 30-аас 35% буулсан шүү дээ. Энэ бол бодит тийм үү? Бодит. Яг энийг цааш нь үргэлжлүүлэх хэрэгтэй. А гэхдээ тэр дэмжлэг одоо билетийн үнэ буулгаад алдагдалгүй хэмжээнд нь авичаас би тэрийг үсээд байгаа байхгүй юу? А тэгээд цаагуура дэмжлэг аваад компани өөрөө бас тодорхой хэмжээнд дэмжлэгтэй явах талын юм яриад байгаа. Энэ дээр бас тодорхой тийм саналуудыг оруулж ирээрэй гэж үсээд байгаа шүү. Дараагийнхтаа. За тэр тусгай зөвшөөрлөлтөд холбоотой асуудал яг бай та бүхэн нэг үйл ажиллагаагаа ингээд сайжруулах гал ингээд одоо юу гэдэг чичрээл одоо гоё болгох гол явсараагаал нэг мэдхэд бүр хатуу юм лөө оруулцдаг нэг тал байдаг шүү. Энд дээр анзаараарай. Ер нь бол төрийн албан хаагчдыг бид юм.